Сайн уу манаха. Би бол харж ажлын ирээдүйн би байгаа. Хар үстэй, шүдний аппаратгүй. Эмчлэгэн дээр сайн уу маань уу гэд интро хийгээгүй болохоор. Тэгээд сайн уу манаха гэж хэлэх гэж ирлээ. Эмчлэгэн дээр бол нэг сонирхолтой мэдрэлттэй юм бол яриад байхгүй. Тэмцээндээ яагаад муу орсон, юу тохиолдсон тэр гэд юу бодогдчихсэн, дараа нь юу бодогдчихоо гих мэдчлэн юмыг ярангаа мейкап хийж аваад тэр өдөр миний ярьж байгаа зүгээр тэгчихэд Ирана цэвэрлээд ах тагаагаад эсвэл усанд ороод юу ч хийж болно. Эсвэл зүгээр л ганцаарсан эсвэл үдсэн бол зүгээр мэдээд ингэ зүгээр сонсож байна. Би ингээд Эмерлийн дээд цэгтээ сууж байгаа. Очоод сар гараа ингээд өдөр болгон 8-9 цаг бэлтгэлээгээл хичээгээл хичээж хичээж байгаа л тэл тэмцээнд орно гэл амар догтлол тэмцээнд орсон чинь зүгээр ингээд ёо зүгээр л юу ч болсон юм. Мэдгүй би бүр санамарчгүй байна. Тэгээ бод юмс нэгтэл юу нь болий гэж бодол. Буцаад гэртээ арчмаар санагдал сууж байгаа. Энэ хоёр тэмцээ үзгээр явж байгаа. Тэгээ дөрөвөн тэмцээ үзмээр байна л та. Гэтэе бас төрс өдр болж байгаа юм да. Нүрээ нэг бодчихъя гэж бодлоо. Бас нүрээ бодхаар ингээд өөр юм бодохгүй гэх юм уу. Нүрээ бодож байхад үйл явцтай амар гой байдаг. Барил терапи гэсэн. Би нүрээ амар удаан боддог заяа. Яаж ч бодсон нь 70-30 минутаас дээш шалтгаан. Хамгийн хурднараа бодсон ч 30 минутаас тийш. Ирснээсээ энд ирснээсээ хойшлохоор зүгээр ингэж болж байгаа тэмцээнд нь 1 юм уу 2 юм уу 3 юм уу хэрэглээ ингэж хийгээд сорил шиг ингэж ордогс ахгүй. Тэгээд энэ тэмцээн болохоор яг чихэн оролцсон тэмцээн. Он гараад ерөөсө тэмцээнд ороогүй. Хамгийн сүүлд 10 сард тэмцээнд орчоод тэгээд өвдөнийхөө халаанд орсон байхгүй. Тэгээд өвдөний Аташтаас хаш хатаа яг чихэн тэмцээнд орж байгаа. Эхний өдрөө яалаа. Сэтгэл санаа бол гайгүй байсан. Онсон бүхэлдэг мундахгүй гэдэг шиг одоо ийм юм насалаад муу орсон гэж ярих нэг шиг. Гэхдээ ингээд юу нэг гарахаас өмнө болохгүй юм байгаагүй заяа. Тэгээд алдахгүй хийж мээл. Тэгэл ерөөсөө ингээд алдахгүй байсан байхгүй. Тэгээд би ингээд за би гараад ингээл хийчихэ гэж бодоол. Гэрсэн. Тэгээд гарсан чинь яг гоё авчихлаа. Оо, өстой явлаа, явлаа. Би бүр амар тэнийн дээр алцсахгүй юм. Бэлтгэл дээр өсрэлтэй болохоор зүгээр жижиг юм ингээ өсөрсөж байгаа штэ. Тэгээд тэмцэн дээр болохоор ингээ хүч гаргаад өндөр өсрөх хэрэгтэй штэ. Тэгээд бэлтгэл дээр өсөхгүй байж байгаад эл би ингээл энэ хүртэл гоё яваал юм лээ. Оо, өсрэлтэй өсрлээ. За, өстой хөлөө савна. Гэл дээш хүчтэй гэсэн чинь гаргаа салтраал ингээл яваад гэсэн зүйл. Тэгэл нөөрэ шок нарч байгаа. Би сэнийг алцсан нь гэл яг үүндээ ингээд тэр нь хитгэн дайлын дотор бодож байгаа бол би 1 2 3 гэдээ 3 үсэрдэхгүй ингээд 3 элементийг хийж чадаагүй ингээд алтчихж байгаа байхгүй 9 элементнийхэн тэгэл би юувээ би үсрэлтэй үсэрч чадсангүй штэ гэж бодоол бүгүүний хараас гүүгээл хамаг хурдаараа авна штэ тэгэхгүй бол дараагийн юм 80-аа амжихгүй аяны яваад гэсэн чинь манай хэд манай охтууд үдээс сууж байгаа тэгэл зүгээрээ зүгээр гэл тэрний би сонсол тэгэл би цаа дээрээ зүгээрээ зүгээр гэж бодоол аваал хэдэг гэсэн чинь миний бүр ингээд бүр дараачийн ингээд юм нэг айн яваад гэсэн баггүй ингээд аяас аймаг хоцорсон. Тэгээ би ямар яарч хийгээд Тэгээс нь хүүхэд. Дахиад аяас аймаг хоцорчихж байгаа. Ингийн үйдэд ч гэсэн нэг ч алдахгүй хэлээч гэсэн би аянаас жоохон хоцорч дуусна. Яг аяндаа арай гэж амжиж дуусна гэх. Баггүй тэгээд ингээд алдаагүйгээ дараас нь явчихсан аймаг аяас хоцорчихж байгаа. Тэгээд аль нэг юм аа орхиж хэрэгтэй болж байгаа. Тэгээд алийг нь орхиж хийх үү, энийг нь хийх үү, тэрийг нь хийх үү гэд ингээд бодоод явж идэл. Тэгээд ай дуусах гэж байна. Тэгээд яг үүндээ би ингээд өнгөө төрүүлж хийж гарч ичээд ёо өст нэр амар муу хийлээ мэлээ. Бүү муу гэж бодоол. Одоо тэгсэн чи яг үүндээ хамгийн сайн авсан бөмбөг. Тэнэс ташаа зур ташаа ташаа ташаа. Bombastic side eye. Энд алдсан гэсэн тэгээд цаашаа илүү тэрийгэ мартаад илүү хичээгээ дээшлж болно гэж бодоод хийх хэрэгтэй гэдэг би мэдж байгаа тэгж бодсон гэдэг болохоо. Оо гараадста ингээл алдахгүй хийчих юм байна гэдэг нэг хүлээл тавьцаа байсан. Тэгээ уулаа бүмөндөө илүү ингээд сайн гэж өөрөө боддог. Тэгээ ингээд бүгд тө хоёр алдаад дээрэс нь элементийн хэрэг болохоор хамгийн гол нь би ингээд элементийн хэрэг болохоор амар өрөн гур элементийн тэгэл амар монот хайм бүгд ихтэй бустасаа дэрлээ. Тэгээ муу ана авчлаа тэр үедээ тэгж бодсон шүү дээ. Тэгээ цайргаа хийж байгаа. Шууд талбаас гараа хийх.
шал хийхгүй бодож байгаахгүй. Нөө зөвлөлт авал. Гас гарахтай нөө төрөл рүү яваад ирж явах ирээд юмаа хийж эхлэнэ гэдэг чинь бас ингээд цаг явж байгаа шүү дээ. Тэгэл айнасаа хоцрол 4-5 юм орхиол хийчих чам. 4-5 юм орхиж ингээд тэгэл орхиж явж байгаа л тэгсэн чинь төгсгөл дээр оцсон чи айнасаа төрүүл юмас. Тэг айнасаа төрүүл өмөтэй баах орхисан юмас алинь хийх вэ гэж бодож байсан байна. За зүгээр дуусах та. Тэг зүгээр л ингээд дуусах. Тэгэл гас жил мэтэж бөмбөнөөс амгаа авч байгаагүй. Тэгэл арай тэрийгэ бодоол яагаад ингэж вэ? Би ингээл өөх ер нь хүн болгоно гэж таагаалтай энэ дэрснээс хойш ингээд өөрийнхөө хичээжснээс илүү одоо өмнө хичээжснээс илүү хичээж байгаа. Би бол ингээл бэлтгэл болгоно дээр ингээл хэцүү өдөр байгаа, ядарч байгаа өдөр байгаа, бие даахгүй өдөр байгаа, эсвэл амар би хөнгөн өдөрч байгаа. Яан зэрэг өдөр ингээл өдөр алхах хийж байгаа өдөржингөө зөвхөн ингээл бэлтгэл хийж байгаа шүү дээ өөр юм ихгүй. Тэнгүүд тэмцээний өдөр ямар ч өдөр байж магадгүй. Яаж ч сэрж магадгүй. Бас шалтгаалтай өдрөөр ядгүй. Гоёлтай өдөр байж магадгүй. Яг энэ шиг өдөр алгаа нэг тэмцээнд орж байгаа юм шиг л би ингээд өнөөдөр сэтгэл санаагаа ингээд заснаа. Өнөөдөр бие ингээд заснаа. Би л энийг шийднэ гэж ингээд бодоод ер нь бол бэлгэ хийдэг. Болсон байхгүй үү? Ингээд сэтгэлээр онцсон өдөр өдөр ингээд амар хэцүү өдрөөч гэсэндээ дойл ороод сулаваа за би ингээд ингэж стресстэж болохгүй бүх бэлтгэл дээр очиод ингээд хийя заалт гэж тавтар очиод ингээд хийя гэд бодоод яваад тэгээ бодлоо амжилчаад тэмүүл шал өөр хийдэг. Тэгээ би тэрэндээ амар найдсан гэсэн. За би одоо бол тэмцээний өдөр ямар ч одоо ингээд юм тохиолдсон. Төсөөлж чадах юм байна гэж тэрэндээ амар найдсан байсан. Тэмцээний юу нь амар донглаад хүлээгээд байсан. Тэгээд би өөрийгөө талбай дээр ямар байх нь вэ гэдэг гад амир тоглолс. Тэгээ би дээрээс нь мэдээж жоохон чи хасцсан байгаа шүү дээ. Тийм байна. Хой хоромтны гэдэгтээ итгэлтэй байсан. Тэгэл маргааш өдөр нь л жоо өдөр. Өглөө бэлтгэл хийж байгаа. Тэгээд чи өрөө нь ингээд цаг цагийн хийгээд өрөөж байгаа явцсан. Тэгээд жоохон ядарсан. Тэгсэн чи өглөөний бэлтгэл 8-аас гээл. Тэгээд 11:30-ийг тооч, 11:30-аас би яалаа ингээд 11:30-аас тэмцээний би яалаа гээл гэмүүд ингээд амир ядарсан. Эсэн. Тэг шин ингээ гүц татж чадаагүй яа гэх нэг оройтж орж ирэнгүүтээ дахиад л тэмцээний будаг мудаг арилгаал ус мөсөө угаагаал тэгэл маргаашихаа юм бэлдээл гэл ингээл оройтол унтж байгаа штеп. Тэгэл өглөө дахиад 8-аас бэлтгэлтэй гэлдэх юм надад амир. Жоо хэцээ салта. Тэгээд өглөөний бэлтгэл дээр ингээл багш тэлэл жоохон ингээд сэлдэт байна гэд. Өөр нь л хэлсэн юм л та тэгэл багш тань багш ятгаад амгаа гэж асууж байгаа. Тэгвэл харин өнөөдөр жоох юм байна гэх хэлэнгүүт аа за за гэчихэд ямар ч өөрчлөлт байхгүй. Тэгэл дахиад хэлгээлээ. Яг уу зөвлөлтөд тийм амар хайтай явуулаа лээ. Амар хайтай явуулаа лээ. Тэгэл бүр сүлд үг амар ядвал бүр ингэ бие дэлхээ болсон. Нэг минут 30 секунд хийж байгаа шүү дээ. Тэрнийхээ тал дээр нь очивол ядарч байгаа. Тэгээд төгсгөл рүү юм бүр ингэ бие даахгүй, бие чангалахгүй болоо. Тухтай суугаад нүрэ будаад үсээ боох цаг байгаагүй цавч дурал. Өглөөний бэлтгэл дуусчаад дараа тэмцээнийхээ бие халаалтыг хийх цаг нь аим хоронд ойрхон. Тэгэл хоол аим хурд идэл. Тэгэд амар самжаагүй. Тэгээ энэ бол зүгээр бодлохгүй. Ингиж бодсон болохоор би мэдчихэж байгаа хгүй. Ингээд 50 үсээ боо чадсангүй, амар самжсангүй, амар яаж эхэл яарад эхэлжлээ энэ төр гэл ийм бодсон болохоор муу гэж байгаа. Ийм бодол бол яг үндэ сух хүмүүсийн бодол. Мяа гарууд юм бол ийм бодд юм л да. Тэгээ би юм мяа гаа. Би тэрийг мэдчихэе гэсэндээ өчтөр зүгээр тийм бодлыг ухамсаргүйгээр бодоод явсан байгаа хгүй. Яг үндэ баг амарсан ч гэсэн сайн хийж болно. Их амарсан ч гэсэн муу гэж болно. Энэ бол зүгээр л бодол. Тэгэл булаа бүр муу хийсэн. Бүр муу хийсэн. Бүр хэр муу хийсэн. Зүгээр шидэл араас нь үгүй шидэл араас нь үгүй шидэл. Дээр амар гайх. Би тэнцэн орхосоо өмнө одоо ер нь ингээд өөрийгөө контрол хийгээд
сурж ин даа гэж бодсон байхгүй ингээд гараад ингээд амар бүр ингээд дараалж гал гэсэн юм одоо барыг байхгүй юм шиг мэдэрч байгаа байхгүй сурж ин аа гэж би бодсон юм. Тэгсэн чи ерөөсөө л сураагүй лээс л байна л та. Сеньор дээр ингээд надаа жоох хөтцөг. Яг хоо байгаал та надад ч зов нэг 3 4 хүн бол байгаа. Бус нь л дандаа 2007 6 муугаа оны хүмүүс л аахгүй юу. Тэгэл би бүр амар өгсдөр мэдрэл өөрийгөө юм хийхээр өвдөхгүй газар гэж байхгүй. Өвдөл дээр ингээд нуруу өвдөн, өвдөг өвдөн, шагаа өвдөн юм болохоор үсгийн өвдөн. Тэгэл контейнер гарчсад бас нуруу ингээд өвдөлт л би бүр ёо. Ганц хоод зүгээр байж болохгүй юу? Гоож юм гэж бодлоо. Тэгтээ зүгээр юм. Тэгэхээр яг хостел дээр ингээд жоохон сонлтой шантрах бодол модол ингээд орж ирж байгаа хгүй. Хүн л гэж тэгэл ингээд баахан юм бодсон шүү дээ. Миний ингээд хотын найз маань сайн хажууд байхгүй шүү. Тэнгүүд яг ингээд ярьж марах юм бол байхгүй. Тэгэл өөрөө өөрөө дотроо ингээд баах юм бодоол хэлбэр ингээд ургуулж бодоол нэг мэдсэн чи бүр ёо бүр бодолтой ядарсан цай бид тэр яг юу болоод байна л гэж бодсон. Тэгтээ зүгээр хин ч ингээд өргөлж сайн. Эсвэл өргөлж ажиллалтаа өргөлж баяртай байх чадахгүй. Ууса тийм боломжгүй. Тэгэл юм сурж авч байгаа байхгүй юм. Хэрвээ би гайгүй сайн орцсон байсан бол ингээл юм болчих юм штеп. Эсвэл би чадчих юм штеп ч юм уу тийм тоохгүй ч юм уу. Тэгээ юу хийх юм? Хэрвээ би ингээл сайн орцсон байсан бол өөрийнхөө одоо ингээл буруу бодлоо мэдэж авч чадахгүй юм уу? Тэмцээний уяар бодож исэн бодлоо бай. Ингээд бодож байгаад гарч болохгүй юм байна ч юм уу? Ингээд бодож байгаад хийж болохгүй юм байна гэдгийг би ойлгож чадахгүй өнгөрчихсөн байхгүй юу? Тэгээ бас тэмцээний туршлагаас гадна ингээд амьдралын туршлага заяа. Одоо эргүүлээ бодонгүй. Би гараад ингээд талбай дээр гараад гой мэдрэмж аавна гэд би байх бодож. Тэ би тэрийг би тэмцээндэр би бодож. Тэрийг бодох надад бүр ингээд зай байхгүй би өөр юм бодцсан заяа. Би зүгээр талбай дээр гараад гой мэдрэмж аваад өөрийгөө гоёор мэдрээд гээд алсралтай хийнэ гэдэг юм би бодоагүй заяа ёо. Тим юмыг бодоагүй би зүгээр гараад алдахгүй сайн хийгээд сайн оноо аваад хамгийн сайн ингээд үр дүнгээ ингээд харуулна. Тим юм боц байхгүй. Угаасаа үр дүнг бодох юм бол өртөл нь болдгоо. Бид нэг мэдж байгаа ч гэсэндээ тэмцээний үеэр тэр юм бодож чадаагүй. Би тэгнэ гэж зөвхөн тэр үр дүнг нь бодоод байгаа учраас энэ голын хэсэг нь ингээд бүтлгүүдж байгаа байхгүй. Хэрэв энэ голын хэсэгтэй enjoy байж чадах юм бол үр дүн ингээд бонуснд нэрдэг байхгүй юу? Тийм ээ л энэ та. Тэгээ би сая яг өнөөдөр бол сая камертай ярангууд би өөрийгөө ингээд ойлгож байгаа байхгүй. Аа за би яг ингэсэн юм ингээд. Тэгэл би ингээд сурч авч байна. Тэгээ төрсөн өдрөө гоё ингээд амарч байна. Эрэг байхтай ч гэсэн хичээцгээ төрсөн өдрөө гоё ингээд амраа таваараа тухтай. Чи тийш яаж сандрахгүй, санаа зовх зорилт байхгүй, сандрахгүй. Тийм байж байна. Гэт ингээд гоё эрэг талаас нь бодцгоо. Би энэ л нэг тэмцэн дээр ер нь сандардгүй л дээ. Би нэг юм сандардгүй зав. Би зүгээр ингээд санаа зовоод байдаг. Зүгээр би ингээд байнгын өөртөө ингээд амар хатуу шалгаад байдаг. Би байнгын санаа би яагаад юм бэ? Чи юм байх л та. Чи ингүүлэлээ болсны яах юм бэ? Чи цаавал сайн байх хэрэгтэй гэдэг юм боддог учраас ингэ санаа зовлол байдаггүй. Би чадахгүй л яана гэв. Яг үндэ яахч үлдээ. Зүгээрлэг тулаад очихор тийм бодоод байдаг. Би ингэ бэлтгэл дээр хүртэл амар сериэс нэг юм хүлээж чадсан. Хүн бэлтгэл дээр алдаж болно шүү дээ. Нэг айтай явахта алдаж болно шүү дээ. Эсвэл муу хийж болно шүү дээ. Тэгэл тэнгүү тэрнээс эхлээл амар их юм бодоод өөрийнхөө ингээд муу байгаа хүлэмж шүрч чаддгүй. Амаа ингээд муу байлаа гэж өөнь хүн алдахгүй шүү дээ. Албаар мэдээж муу байх гэдэг юм биш л дээ. Гэтэ зүгээр ингээд заримдаа алдах үе гэж байгаа. Тэр үеийг хүлэмж шүрч сурхалх хэрэгтэй байна л та. Өч төр ингээд ойлаад. Гэхдээ давхар орцсон. Би энэ уусгах шүүгээ. Би тийм хамар мамарч ингээд байгаа. Би энэ л ингээд амир хөөлдөг зай. Энэ нөлмөс бүр амар ойрхон. Кино мэн үзэд бол ч амар ойлно. Рим юмар цохиж мохоод ингэ тийм биеийн өвдөлтийн ингэ амар тэгс чадна би бол. Өөрөө өөрийнхөө бодолд амар ойлдаг гэх юм уу? Өөрийнхөө бодсон юм ингээ бодож ойлаа.
Амаг үйлч байхыг харж байгаагүй хүн гэж барал байхгүй. Яард энэ өдөр тутам цуг байдаг хүмүүсээс би бэлтгэл дээрэж үлдээ. Энэ бол зүгээр л энэ бодит байдал нуугаад яах уу гэдэг шиг. Гэтэл би одоо өчтөрөөс эхлээд хөлмсөө төвчс сурахаар шийдсэн. Байм удаан мөртөө болохоор би хэтрхий их цаг аваад байдгаа. Энэ хэрэг маань үнтэй хор учраа. Гэтэл өнөөдөр бол мэдэрс өдөр. Төрс өдрөө. Нуур бодох юм байна. Одоо хамгийн хэцүү хэсэг биений зур хийчих дээрээ заяа. Гаригч контур тавьчаад харуулах гэж батцсан шүү дээ. Яа гадагт байм. Салгилж байвал би шууд биш үү гэдэг хүмүүс. Энэ цалхаа болоо л чи яг гэхгүй. Надад танд хэрэггүй.